гарах гэдэг бол маань энэ дээр засварын ажил хийхдээ ерөөсөө зогсоох байна. За буцаад бас нэлээ алхах нэ. Нэг юм харуулах гад кенгуруны төрлийн энэ том мод ингээд үнцээрээ сухраад онцманы жоох битүү мантайгаа болохоор маш их энийг хараач тээ. Энэ мэдрэмжийн төлөө бүр л амар ингэ тэр заримгтай яаж наа тажигч явна өгшөө. Өглөөний мэд 2015 оны 3 сарын 30. За би өнөөдөр ууланд алхах гад хайр дууланд алхах өнөөдөр ууланд алхахнаа. Тэгээд өмнө бичлэг хийж алхаж байгаа зүгээр. Өнөөдөр албаар ингэ явах удаа бичлэг хийж алхаж үзмээр санагтаад. Өчтөр гадуур явж байгаа орж ирэхдээ машина гадаа тавьснаа мартчих. Шууд доош гараж руу буучна. Яг цаг 4 цаг 40 минут. За тэгээд Mount Mitchell гэдэг ууланд гарах гад өнгөлөрт гараад ирлээ. Ойрд яваагүй. Яах вэ? Энд тэгээд уулын яг нэг тийм замын үед тийм амар бартаатай хит өксөр ч юм уу зам бол биш, замтай биш. Шолон шахуу бараг алхасаараа байгаад гарч чаддаг. Гэтэ жоохон удаан алхдаг. Цаг гарan 2 цаг орчим алхаж дээшээ гардаг. Тэгээд нэг далайн түвшнээс дээш нэг 1300 м-ийн өдөрт гэдэлөө ийм уул байгаа. За тэгээд дээшээ замаараа бензин авч банкад дүүргээ. Тэгээ энд нөгөө нэг юм шар анхаарал хасч чадбайгаа. Энэ нөгөө нэг юуны зөвтлөө хотлын дугуй хийн гараад байгаа. Тэгээ тэрийг замаараа колонк дээр хийгин юм да. Он гарснаас хойш бараг л ууланд алхаагүй одоо хийд ч юм дээ. Миний багцаагаар нэг 2 юм уу 3 бол гарсан байна. Тэнтэл явж юу? Үнзий аваад Hi, how are you? Number 3? Yes. That's 98 Yep. Awesome, thank you. Thank you. Awesome, good day. Thank you too. Yuck. За явсаар. За одоо нэг 13 минут, 12 минут явчихвал уулынхаа ангирт бараг очлоо. Гадаа гэргээ ороод гоё болчих. Оо, нарбар. Яа, гарах гэдэг уул маань бол эдгээр харагдчихээн шийс тээ. Битүү мантай үлдээ юус харагдах. Хороод харагддаг. Бол гоё харагддаг. Яа тий дараа дээр энэ дийшэл гарах гэдэг. Зам засвартай. Хараад стогоо байна. Уул нь өглөө бүр эрт ирээд өглөөч яг бараг шөнө харанхууд ирээд тэгээд гарч идэнд гэрэл тусааж байгаа дээшээ гараад тэгээ энэ дээрээ гарч байгаа дуулна гоё нар яг мандчихт нь дээрээ байж ивэл бол
бүр гоё тасархай мэдрэмж болно авах гэдэг. Тэгээд дааж тэхийн тулд одоо бүр эртэл ирэх болж байна. 5 цаг гэхэд баг орой дээр байж ах ёстой болохын тулд би энд бараг 3 хагас гэж тийшээ гарч эхлэх хэрэгтэй. 3 цагт ирэхийн тулд би гэрээс 1 хагас гэж бараг гарах хэрэгтэй болж таарна гэл. Аах тэгтээ бас нэг төлөвлөсөн байгаа. Жидэл нэг өдөр тохироо бүртгэх болчих байлгүй дээ. Яг явсараа байгаад нэг юм паркинг дээр ирчлээ. Энэ уул нөгөө Mount Mitchell гэдэг уулынхаа паркинг дээр ирэх гэсэн чинь засвартай болоод зогсоохгүй байна. Засварын ажил хийхдээ ерөөсөө зогсоохгүй. Тэгээд ийшээ хитэрч явж байгаад өөр газар жоохон хол зайтай газар зогсчлоо. За одоо эндээсээ буцаа зам дагаж алхаж жагаад ол руу гараа да. Яг явсгай. Нөгөө нэг шуурганаар энэ мотод бас огн урсан байна шүү. За буцаад бас нэлээ алхах нэ. Овоо хол паркинг дээр зогсчаа. Shit. Тэгээ нийшээ явж чад нэг бас сонин юм байж магадгүй гэж бодож нэг юм харуулах гад. Биднийхний юм замын засвар масвартай үед ер нь барилга замын ажилтай холбоотой ажил дээр тэрнийг тэмдэглэгээ амар хийдэг. Айгуу сайн хийдэг. Бүр заавал хийдэг. Тэр аюулгүй байдлыг амар сахиж ажилладаг. Одоо жишээ нь энд ингээд зам засварын ажил хийж байгаа гэдэг тэмдэглэгээ хурд цааруулах тэмдэглэгээнүүд. Тэгээд бүр наан ингээд бүр ингээд машинтай эргүүл зогсчдөг. Тэгээд тийм зам засвартай гэдэг анхааруулад сэрэмжлүүлээ байж идэг. Тэгээд дээрээс нь ингээд бас нэг даваа тал нь ямар нэгэн байдлаар замын игнэ хаасан бол morning ингээд игнэ хааж байгаа тохиолдолд ийм зөөрийн гэрлэн тохиол хийчихсэн байж идэг. Тэгээд энэ хөлөөний зогсоож байгаад тэгээд эдний өөрсдийнх нь нөгөө одоо жишээ нь цементний машин ч гэдэг юм уу, ачаа тээврийн машин ч гэдэг юм уу, засварын машинууд нь засвар хийж байгаа, үйлчлэг хийж байгаа газартаа гэж нэвтэрч орж гардаг. Ийм зориулттай байдаг. Тэр нь айгүй давуу талтай гоё. За үүр цаах өглөө болцсон. Тэгээ орцтой гоё юм аа. Цагаагаар жаахан сэрүүхэн. Тэгтээ угаас яг дээшээ алхаад эхлэхээр угаас халууцах баг. За дээшээ зам маань зин дээр хийчих юм да. За нилээн ойтон байна да. Сайхан ороод буцах юм байна. Аргагүй нэг 4 хоногийн борооны араас. Яг зам шавар шалбаг ихтэй байна. Ихтэй өстой гоё байна. Цаг аваа. Йоо. Тэгээ энэ дотор энэ бол нэг жижиг биетэй ийм кенгуруны төрлийн ийм амьтад явдаг, амьдэрдэг. Би өмнө гарч байхдаа нэг таарч ирсэн юм а. Тэгээ одоо энэ удаа азны хөл таарч магадгүй. Тэгээ энэ уулны маань зам нь өөрөө ерөнхийдөө л яг ингээл нэг хагас налуу хагас өксүр маягтай яваал хэл ингэж явсараа байгаа дөрөд гарчдаг айгу гоё замтай. Гэхдээ жоохон зай тулдаг. Том бүдүүн моднуудтай. Оо энэ мэдрэмжийг авах ямар утгатай юм бэ? Би ч дээшээ ч сүүл хийсэн явсан юм бэ. 10 сар 11 сар бараг авцсан. 10 сар 9 сар авцсан ч юм нэг явсан сүүлд явсан юм байна. Тэгээ тэрнээс ч хойш тийчнээс харж өнгөрчөд байгаа. Тэр үед нөгөө дөнгөж өвөл дуусаад амар болж исэн болохоор ийм их үс ургамал ургаагүй зам амаа аягүй айтайхан байсан. Одоо яг нэг 100 болоод дуусаад амар болох гээд байж байгаа болохоор шүү дээ. Яг ургамал ногоонууд нь ч гэсэн аягүй ургацсан байж идэг юм байна. Тэгээ энэ уулаас дээрээс юм горхиод их байдаг. Уулын ус. Ингээд хаад. Бороо их байсан болохоор уулнаас ууж байгаа жижиг болсноо болоод аягүй сайхан.
Нараа. Ямар гоё мэдрэмж. Үх нараа. Нөгөө шуурганаар энэ том мод ингээд үнцээрээ сухраад онц маань жоох. Энэ бол саяхны л мод юм шиг байна. Энэ ялч ингээд унтсан байна. Өмнөх зам дээр доор байна. Хуучин байсан зам. Тэгэхээр энэ ялчгүй өмнө явж байгаа юм байхгүй. Тэгэхээр энэ саяны дээр нөгөө том сайкл байна. Шуурганаар ийм модондаад юм зам хаагаад бартаа үсчихсэн байна. Гэтэ гоё л. Энд тэгээд яг нэг бороо ороод байгаа юм гэсэн бороо бол биш юм байна. Энэ зүгээр модны ус дээрээс гоожоо тусаад байгаа юм байна. Тэгээд битүү мантайгаа болохоор маш их чиглэг байна. Тэгтээ мөнөр тасаргаа ярих юм болох. Хаа вэ суулын өрөө дээр ингээд за баг ирж юм да. Энийг хэсэг модтай хэсгийг давчвал цааталт нь байгаа юм санагдаад байна. Хөөе би андуураад байна. За ирсээ баг. Ямар амар байна. За шалбан орлоо. Юу. Яа. Гарсаа. Энэ нөгөө яа. Муухай. Саяны сайклон гээд шуурга болсон. Тэгээ тэр шуурганаас болоод зам бас айгүй хэмтэрсэн байна. Тэгээ зам дээр айгүйх мод унсан байна. Зам хаагдсан байна. Йоо, бурхан байна. Энийг хараач тээ. Энэ мэдрэмжийн төлөө мэдрэл муутай юм шиг хар өөрөөр босоод ганцаараа ингэж явж ирж байгаа штэ. Бурхан байна. Энэ хараа. Мантад ирнэ гэдэг нь энэ ахгүй юу? Ийм гоё. Йоо. Бүр галзуурмаар. Хайрламаар. Одоо нэг хэр удаан явсан цаг магаа харъя. 8 цаг 23 минут. За нийтдээ нэг 2 цаг 1 цаг 56 минут болгосон байна. 7 км алхачаа. Гайхалтай. Амар. Юу ярих вэ? Ирсэ. GoPro-ны цэнийг дуусаад байна. Тэгээд ямар ч сан оргил дээр гараад оргилынхаа зургийг явуулчихлаа. Тэг замдаа болно. Айгуу зургнууд арай гэж бодсон. Чадсангүй. За эргэн тойрныг харуулч та. Үүлэн дундлагаараа ирсэн юм шиг л байна да. За ингээд эндээс жоохон сууж байгаа доош буулаа. Тэгээд машин дээр очиж байгаа камера зэн хэлж байгаа. Тэгээд эргээд бичлэгээр өргөжлүүлье. Ууланд алхах нэг сул тал. Лумзгарантай байна. Яаж гарнаа? Яаж тажигурч явна өгшөө. Чи холдныг жаах уу? Сая ядчихтан замд бас баахан хануур утах хорхоонд хөлөндөөгөр бага хацсан байж таарад тэрийг цэвэрлэлээ. Тэгээ буцаж яхад энэ нэг юм зам дээр ингээд харчих. Хармаар нөө буумаар. Жаа машин дээр ирлээ. Аваа алхлаа шүү. 10 цаг 40 минут. 3 цаг 49 минут. За ингээд 3 цаг 50 минут. 13.6 км. За ямар ч байсан амжилттай Монт мэйчл дээр гарчаад бод ирлээ. За тэр харагдчих юм да. Би энэ доошоо бууж ийж
харуулах гад. Түрүүн өглөө ирж байхад мантад харагдахгүй байсан. Гэтэ харагдахгүй байсан. Одоо харин манай арилсан өдөр болсон. Гойтход харагдчихэв. Тэгээд тэр урлын орой дээр сайн гарч ирчээд бууж ирлээ. Нэг сайхан байлаа. Ойр талхаг станцтай байлаа. Одоо доошоо бууж нэг энэ яг нэг гоё кофе шоп болж кофе шүглэгээ цаавна да. Одоо нэг 26 градус орчим дулаахан байна. За тэгээд эргээд кофе шоптоо очиод эргээд бичлэг өргөжлүүлээ. Жиа нэг гоё кофе шоп болсон. Эндхийн нэг ийм локал ийм орон нутгийн кофе шопод айгуу гоё. Кофе нь гоё, бекери нь гоё. Тэгээд хөлний цай маань ч гэсэн айгуу гоё. Тэгээд тогтчлохноос айгуу гоё. Энийг хараа шүү дээ. Оо стой. Тэр чигтэй юм зүйлгээд өтер. Ийм юм яг яач ядах. Бүр л амар ингэ. Амар гоё чил. Стой. Hello, mate. You got the menu? Yeah. Hi, how are you? Good. Ийм байна. Хэмнүүд байна. Ингээд шатар мартартай ингээд жижиг юм амар гоё байсан. Жижиг зайр менүүд. Hi. Can I get it the flat white? Flat white? Yeah, you're going to have it here? Have here or take away? Yeah, I have here. Have here, yes. Yep. And then it's can I get it at the one? It's just the lunch menu. Okay. Yeah. Oh, it's already dispatching. Breakfast finished at 11. Okay. Can I get a burger? And the lamb burger, that's the only one we don't have. Okay. Oh, sorry about that. No worries. Got everything here but the lamb burger. Okay. What about this pork? Yeah, got plenty of that. Yeah, that's good. Okay. It's one more. It's one sliced apple pie. Apple pie, yeah? Yes, that's Do you it. want to bring that out after or when do you want the apple pie? That's before. Before? Yeah. Okay. Just up the top there. Yep. Lovely, I'll bring it out to you. Yep. you. Thank you. Яг. Өглөөний цай авах гээд. Гэсэн чинь. Өглөөнийхэн цайныхын цаг нь өнгөрчихжээ. 11-ээс тусчихдээ. Яа, хаа суулгаа юу? За их сүдэрт суучихтай. Яг кофе ирсэн. Нара. Apple pie. Тэр заримхтай. Энэ халдвар юм шүү дээ. Энэ хүн. Бүрүүрсэн. За ямар ч байсан сайхан кофе уучлаа. Гоё мэдчихлээ. Өнөөдөр ингээд дуусгая да. Сайхан алхачлаа. Жага ядарч байна. Өглөө гэрээс 4 өнгөрөөж 4:30 болж байгаад гарсан. Тэгээд одоо цаг 12:40 болж байна. 7-8 цаг явсан байна. Одоо буцаад дахиад нэг цаг орчим машин бариад гэртээ очиж өнөөдөртөө ингээд сайхан амраад өнж одоо тэгээд маргаашнаас буцаа ажилдаа. Марш. За тэгээд өнөөдөр хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд дараагийн дугаараар эргээд уулзцгаая. Түр баяртай. Bye. Let's go. Чиё. Чамаг явахаар би ухрая. Чи нана байж диж байх уу? Би урд турчин гарч. Яа баярлаа.